Жуэна, ийм жаахан хүүхэд байж том хөнгүүгээр замын хөдөлгөөнд оролцож болохгүй штэ. Бас арцгүй замаар зам хөндлөн гарч болохгүй гэдгийг мэддэггүй юм уу? Уучлаарай надаа, ий дахиж ингэхгүй. Алуу, тэнд гарц байна. Явцгаая. Ээжээ, яагаад явган хүний гарц ийм цагаан зураастай байдгийн болоо? Яагаад гэвэл машин замаар гарахтаа зөвхөн энэ хөндлөн цагаан зураастай хэсгээр л гарч байгаарай гэсэн тэмдэглэгээ байхгүй юу? Бас гарцаар гарахтаа заавал ногоон гэрэл ассан үед гараарай гэд ийм гэрлэн дохой байдгийм шүү дээ. Гэхдээ ногоон гэрэл ассан ч гэсэн машин ирж байна уу үгүй юу гэдгийг баруун зүүн тийш сайн харж байгаад гарах хэрэгтэй шүү. За юу? А за, ойлголоо ээжээ. Ийж бол сайн ойлголоо.